Сайн байцгаана өрх юмд үзэгчтэй. Royal HD нийгэм эдийн засгийн суваг нийгэмд өрлөхгүй ч чинь нэвтрүүлгийн өнөөдрийн цоо шинхэн дугаар үзэгчтэй аав гэдэг хөргөд бэлэн болоод байна. Өнөөдрийн дугаар маань баярын дугаар байж байгаа. За тэгээд баярын дугаараараа өнөөдөр нийгэмд өрлөхгүй ч чинь миний бие энэ хоёр залуу дуучин хоёртойгоо бас хамтраад нэгэн сайхан бас нэгэн айлд бэлэг барихаар шийдсэн байж байгаа. Тэгээд бас дуучтайгаа бас таа хүндэ танилцуулъя. Бас аль хэдийнэ танилцуулсан юм дуучт байгаа. Дуучин ууган баяр 40 сайхан гэж хоёр хүн байна. Тэгээд Монголын ард түмэнд бас сар шинийн баярын мэндийг хүргэе тийм ээ. Аа удахгүй бас битүүн болох гэж байна. Тэгээд шинийн нэгэн болох гэж байна. Аа ард түмэнд бас мэдлэгээ төшүүлээч бас нэвтрүүлгээ эхлүүлж шít тий. Аха. За тэгээд юуны үн тэгээд нийт Монголын ард түмэнд ирж юу 20 жилийн сайхан галтаа сөхтө халуун мэндийг одоо өрн дөвшүүлээ. Тэгээд одоо хань нийтийн өрөөд бас нэгэ Монголын айлдаа нэг өрхөд бас нэг сайхан одоо дим болый буян бол гэж бодсон. Тэгээд одоо энэ Эзэн Чингисийнхаа талбай дээр хичээл байж энэ да. Тэгээ яагаад бид нар бас Эзэн Чингисийн талбайг сонгосон бэ гэхлээр бас 40 сайхан бас танилцуулаа шүү дээ. Энд бол дандаа Монголын ард түмэн байж байгаа. Дандаа нутгийн бараа бүтээгдэхүүн байгаа тий. Тий. За бид Тий энэ бол яг Монголын яг цэвэр үйлдвэр баг тий. Хоёр бол сар шинэ бол одоохондоо залуу гэр бүл учраас бас тэгж өргөн тэмдэглэдэг үү. Даа үчиндээ очивол сайхан гиз гардаг гэхэд ээ тийм учраас бас яг одоо Чингисийн талбай дээрээс нэг Монголынхаа нэг сайхан айл өрхт очоод тавгийн идэ бовтай махшүүстэй одоо сайхан шинлэрээ гэд бас өргөн мэрэ гэж бодоол байж ийм бэлэг барих гал ийм сүрж зурхтаад бас хоёр дуучин манаас надад бас хандсан бас үнэхээр сайхан байна залуучууд манаас нийгэм рүүгээ хандсан бас юм хийж чадчих байна. Эзэн Чингисийн талбай дээр маань олон олон аймаг сумаас ирсэн олон иргэд маань худалдаа нэмээ эрхэлж байгаа. Тийм тийм энд бол одоо ингээд бас тийм энэ эдийг бас дэмжиэд нутгийнхаа энэ бас тэг хол газраас зорж ирсэн энэ хүмүүсийг бас дэмжиэд энэ эдээсээ судалтаа авалт хийя гэж бас бид нар бас бэлдсэн байж байгаа. За ингээд юм цуглуулъя да. Нэвтрүүлэг маань эхэлж өгнө үзэх штэй. За ингээд өнөөдөр бас таа бүхэн бас харж байгаа энэ Эзэн Чингисийн талбай дээр маш олон бараа бүтээгдэхүүнүүд ирсэн байна. Дандаа нутгийн бүтээгдэхүүнүүд ирсэн байна. За нэг жоохон аарал марал амнаа. Одоо ингээд сар шинэ болох чинь ерөөхдөө хэдэн хоног үлдсэн байна. Тэгээ бас ингээд Эзэн Чингисийн талбайгаар Монгол дэлтэд явахаар ингээд хүмүүс ингээд үзсэн шүү дээ. Гадаад хүн ингээд явахаар ингээд гадаад хүн хараагүй юм шиг ингээд амар сонирхолтой гайхал харддаг шүү дээ. Одоо тэгээд Монгол хүн Монгол дэлээ өмсөө явж байгаагаар монголчууд ингээд гайхал хараад байгаа юм. Айгуу зөв юм бас ийгүү. Тэгээд тийгээ хүмүүс хараад байгаа бас бие бас ийгүү байт юм байна. Тий. За за. Сайн байна уу? За сайхан үлч нь үү? За. Нэг жоохон тавгийн идэ авъя. Тэхөө аль дотгоос ирлээ? 10 гаг тэмэр. 10 хангай их тэмэр. Тий. Ерхдөө юу ааш та? Ул боо аавна. Тэгээ ул боо аавны дээр л ер нь жоохон чимэглэл нэг цагаан идэ нэ тий. Нэг чихэр мэхэр бол яах юм бэ? Их сайхан Монголынхон цагаан идэгээ тавиа явчих гэж утсан юм. Ахныг жоохон сонгоотгоч. Их их биш шүү. Тэгээ яг гой таарсан нэг идэн дээр таарсан. Хитрхийн ихчүүд бас мөнгөнд бас талигаа явчих штеп. Хоёр л орчмол юу орно доо? Хоёр хил. Тий. Хоёр л. За тэгээ. Энэ янз янзын аруул солио тавьчих болно штеп. За та тэгвэл нэг дөрвөн төрлийн аруулнаас нэг юу ачих заяа. 500 грамаар ах. Тий. Зог байрын салхиан хацрыг мен зүрхийг мен үлэг шиг санагдах юм. Зүрхөд өнгөрөх агшин За тавгийн эднийхэн ааруудыг бид нэгэ сонгоо авчлаа. Одоо ерөөхдөө бас сайхан боов сонгож авъя гэж байна. Харин тийм энэ ерөөхдөө гайг байна уу? Гайг боо. Тийм байна. Уу гоё. Дахиад нэг амтлаа. Жохоо ид сууж байгаа явж болно шүү дээ, тий. Миний хамт зоо. Сайхан тавгийн ааруудыг сайхан л боов байна, тий. Тий, гоё шүү. Тэгээ яалаа дуутаа. А?
би бас адилхан залуу хүмүүс байна те. Би биндээ сайхан дим болё гэдэг энэ хоёр сайхан. Залуугаас авъя гэж бодлоо. 21 ширхэг за запас нэг бовтой 22 ширхэг бовтой болно шүү дээ. Хоёр бодлыг авах чин 42000. Аа бас нүнтэй тусдсан юм шиг байна. За. Тий, энэ чи 2000 юу лээ? 2100 төгрөг байхгүй юм бол маха. Тий. Яах юм бэ? Нэгэнт л айлт гой боюм болж байгаа юм чи бас гоё нөө авъя л да. Энэ чи гоё юм хэмээтэ те харахад ч гэсэн сайхан шүү дээ. Урамтай. За энэс авчи авчи. Ачуу. Авчи авчи. За. Тий. Би гол нь өөрөө би өөрөө мөнгө нөхөх болохоор санаа зовд. Манай хоёр дуучин манай бас өгж байгаа болохоор тий. За гоё бас нэг тавгийн дэд цэвэрх хагарж ботчих юм байхгүй ч. Юу бонус уу? Бонус уу? За за бонус. Хамгийн гол нь энийг би авахгүй энэ бас Монголын нэгэн бас айл өрх бас авах байгаа. Тэгээ танай компаниас бас баярлалаа. Энэ бас бонус 1500 тий чи. 1500 төгрөг ч гэсэн бас их мөнгө штэ. За за тэгээд юу яалаа? Бид хэд манаас ярьж байгаа бас залуу хүмүүс байна бас ууц авахуд бас арай бас тий. Юу гэж бодоод бас өвчүү сонгочих гэж бодож байна. Итгэж ч тий бас сайхан үеиг штэ сайхан чанаа сайхан дараа нь идчихсэн ч гэсэн гэж бодоод өвчүү чи ямар үнэтэй л хэлнэ. 7000. Өөр ганхаагүй үү? Танаа хаанаас ирсэн? Баахан цагаан дэд ирсэн юм штэ. Арханга юм уу? Арханга цагаан ирсэн. Аа таны хэн блэ? Шарамзан батдаг. Шарамзан батдаг. Бид бас нэг айлд бас тустим болоод бас тий сар шинийхэн баярынхын юм бэлдэж өгч байгаа маа. Тэгээ дуучин ууган баяр төвчин сайхан хоёр гэдэг энэ хоёр сайхан залуу маань өөрсдийнхөө одоо германаас тий мөнгө гаргаж бас нэг айлд бас буян болёо гэж өнөөдөр бас манай нэвтрүүлэгтээ хамт явж байгаа юм. Тэгээ нэг өвчө сонгож авъя даа. Төхөө. За тий бас нэг гайг охон шиг бас тий өнгө төсөн үс сайхан. Гаргаагүй дотроос. Дотроос. Эзэн жигсийн талбай дээр бас шинэ сар шинийн баярыг тохиолдуулод маш олон тий аймаг сумаас иргэд маань ирж өөрсдийнхөө бараа бүтээгдэхүүнийг бас борлуулж байгаа. Тэгээ энийг бас мэдээж одоо энэ төр засгаас бас энэ талбай гаргаж өгч зөвшөөрлөгж бас ингэж байгаа хаа. За за. Эдэл өсөн. 7000. 50000. За 50000 төгрөг. За за за. За авъя авъя. Хашны нэмэж. За бонусд нь гургалтай өглөө. Тэгээ энэ өвчөө манаас бид хэд идэхгүй. Бас Монголын нэг айлд очих байгаа. Тий тэгээ бас ахгүй манаас дээр нас гургалдаа нэмээд өгчөө бонусд нэгж байна. Тэгээд бас баярлаа. Босс эндээс жоохон нэмт хийл гэдэг юм. Ах тэд татгнаа л бодлоо ганц нэг. За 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 зөндөө гургалдаатай болоо. За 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 нам нам. Баярлалаа шүү. Сайхан жинлээрээ. Өмнө сая бас шинэ жил болоод өнгөрөхөд энэ талбай дээр нөгөө шинэ жилийн баярын цэнгүүн болсон шүү дээ. Тэрний дараа тарсны дараа юу боллоо? Мүл шампасыгны шил. Тэг манайхан бас баярыг бас тэмдэглэхдээ бас өнөөдөр бас эн чинь бас нийслэлийн төв талбайгаа бас цэвэрхэн байлгах хэрэгтэй. Өнөөдөр нэг жоохон кермалж явж байгаа л гэртээ аваачих ч юм уу ойрхон таарлцсан хогийн соврууга хийчих яагаад болдгүй юм бэ гэсэн бас бодол бас тэр шинэ жилийн дараах тэр дүр зургийг хараад бас сэтгэл өвчлөө. За өнөөдөр бол энэ сар шинийн баярын бодлолтой болж байгаа бол талбай мань бол тийм зүйл алга сайхан цэвэрхэн байж байна. За ингээд өөр юм бол ах уу. Өвчөө авлаа, тавгийн идэ авлаа. Олбоо авлаа. За ЕВ-ийн нэг авчих. Тэгээд л явъя да төхөө. За тэгээ. Тэгээ нэг ганц нэг ундаа мундаа бол болох юм да. Тийм ээ бас хөөхт мөхт тийм. За тэгээ. Сүү бас авч болох юм байна. Тэгээд хөдлөё дөө. Ингээд бас удахгүй үзэж таа хүм бас манай нэвтрүүлгээрс сонгосон айлд бас зочлох болноо. Ингээд нэвтрүүлэг маань үргэлжилж байна. За ингээд нийгэмд өрлөггүйч чинь нэвтрүүлгийн баярын дугаар маань үргэлжлэн хөрж байна. Эзэн Чингисийн талбайгаас бид нөөдөр бас нэгэн айлд бас баярын эдэний зүйл биелэлтлээ. Өвчүү авлаа. Улбоо авлаа. Ээвэн авлаа. Чацарган авлаа. Сүү авлаа. Тавгийн эдээ засах ааруул авлаа. Ингээд бас айлынхаа зүг бас бүгдэр хамтдаа явъя. Өнөөдрийн нэвтрүүлэгт манаас энэ айлд нэгэн айл бас тусдсан болж сар шинийн баярынхаа эдээ засахт бас дэмжлэг үзүүлж байгаа энэ хоёр дуучиндаа бас баярлж байна. Ууган баяр төвчин сайхан хоёртаа бас уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. Тэгээ одоо айл руугаа гурал хамтдаа явъя да. Тэхөө. За тэгээ. За ингэ нэвтрүүлэлт хамтгаараа үзэх штэ. Сонирн бай. Хайрт миний гээд хайндаа бүхнээ дэдэлдэ
За ингээ бид нэр явж байгаа баян зүрх дүүрэг 2 дугаар хорон дээр хөрөлцөө ирээд байж байна. Тэгээ хорооны ажилчид маань өнөөдөр бас ажил ихтэй байна. Засаг дарга маань бас өөрөө бас бичлэн сууж байна. Аа тэгээ бас та бас өөрийгөө танилцуулаач те. Өнөөдөр бас их л олон хүнийг бас баярлуулаад бас энэгээр бас улбоо баярын тавгийн эдэ мэдээ тараагаад гэх шиг байна те. За За юуцсан бүх ахмадууд өндөр настангууд шинэ цагаан сар гарч байгаа тоо болон баярын мэнд төргий, сар шинийн мэнд төргий. За манай хороо нийт 887 ахмад настан одоо эрэгтэйчүүдээс 60-аас тээш, эмэгтэйчүүдээс 55-аас тээш насны ахмадууд байдаг. Ахмадууд ямар нэгэн байдлаар хүндэтгэл үзүүлэх нэг арга хэмжээ зохион байгуулж байна. Тэрний үүдлээр манай хороо бол эрэгдэд гэрт нь орж төрийн үйлчлэг таны гэрт дэх үйлчлэгийг явуулж байгаа. Тэр нь юу гэхээр манайх 887 одоо энэ 883 ахмад дээр гэрээр нь орж манай хорооноо санал хүсэлтийн асууж яваа. Тэр нь халамжийн хууль. За тэгэл бүгд түншлэн эрэгдэд зориулсан одоо хогны хууль, ариун цэрийн хуулийг танилцуулж гэрээр нь үйлчлэг хийж явуулж байгаа. Энэ бол манай хорооно төрийн өмнөөс үйлчлэг хийж байгаа. Одоо төрийн үйлчлэг хөрвж байгаа байна. За нэгдүгээр тэр нь. Хоёрдугаар бас нэг энэ цагаан сартай холбоод болоод манай хороо бас нэг бусад хороонуудаас их онцлогтой. Аж ахуй нэг жолонтой төв сөрөн газар төв цам дагуу байдаг учраас. Тэгээ үүнтэй холбогдуулаад аж ахуй нэгдүүдээс хүндэтгэл үзүүлэх гэсэн тийм санаачлалууд хэрэгдэг. Тэгэхээр энэтэй холбогдуулаад бид нэгэд нэрсээ одоо нэг хүн амын мэдээллийн сангийн дагуу одоо энэ жишээл 90 наснаас ахуулаад 55 хүртэл насныхаа бүх мэдээлэл ингээд гаргацсан байгаа. Тэгэхээр наад чи яг дараалал байдгийг. Одоо жишээл 5 сарын 1-нд төрсөн, 5 сарын 2-нд төрсөн хүн байх юм бол нэг нь дээрэ гараад 5 сарын 1-нд төрөл төрсөн хүн дээр яг дараалал байдгаас энэ чинь яг хүндэтгэл үзүүлэхэд яг болж байгаа дараалал ингэж гарч ирдэг юм. Яг таны хэлдгээр бас өнөөдөр бас манай нэвтрүүлэгт бас андаа энэ хоёр залуу дуучин Ууган Баяр Төвчин Сайхан хоёр энэ хоёр дуучин маань нэг гэр бүлийн хүмүүс байгаа. Тэгээ бас гэр бүлэрээ бас нэгэн бас айлд бас хүндэтгэл үзүүлье гэд. Тэгээ бас тавгийн эдээс авлаа, улбоо авлаа. Бас мөн одоо өхрийн сайхан өвчүү авлаа. Тавгийн эдээс нэг 10 литр авлаа л да. Тэгээ энэ эдийг бас сэтгэлийн юм болгоод бас нэг хүнд бас туслаад бас өгье гэж. Тэгээ танаа хорооноос бас сонгоод бас нэг айлыг бас таныг бас томжиж өгөөч ээ, энэ айл руу очиж өгөөч ээ гэж бас чиглэл авах гэж л ирж байгаа юм л да. Тэгэхээр би ингэж байна л да. Их сайхан хүндэтгэлтэй юм сайхан болсод ярьж байгаа болсод нэг дүүрэгт эхний 10 хүн гэдэг хэлсэн байгаа. Яг нь бол дүүрэг бол 80 хүн авцсан байхгүй юу. Тэгэхээр би ингэж байгаа нь манайх нэг 90 нас хүрсэн хүмүүс байхгүй байгаа учраас би яг та нарыг нэг эхний 10 хүний одоо их хамгийн өндөр настангууд та нарт нэг арын хаалгалыг боломжтой олгож ирэх гэж ойлгоно. Яг бол та нар одоо 59 насны хойшрын дараалал 59 настай хүмүүс олцолчод шүү дээ. Тий. Тэгэхээр яг ийм сайхан улсад ирж гэнэ гэдэг утгаараа би бас тэг өндөр насныгаа бас уламжлаж би одоо энэ хин гэдэг мишиг дөрж байгаа гэд хүн байгаа. Балжир огт мишиг дөрж гэд эмгэхтэй хүн байгаа. Энэ бол өөрө 89 настай хүн юм баган. Тэгээд одоо яг өгшөн өөрөө тэгээд андуур нэрээдтэй гэж ярьж лээд гэн заримдаа далтаа гэж ярьж байгаа. Тэгээд яг юу асаг өгшөн хүн байгаа л та. Тий, тий. Тийм ба. Тэгээд яг дайлан дөлсөлхөд бас та нараас их онцлогт хороон дээр орж ирлээ. Юу гэхээр шүү дээ. Манай Баян зүрхт байдгаа манай Улаанбаатар ч байхгүй ганц хороон та нар орж ирлээ. Тэр нь юу гэхээр ухаалаг хороо. Манай хороол ганцхан камертай. Ухаалаг байлгүй байдлыг хангасан. Аюулгүй байдлыг хангасан камер. Энэ бол улсаас нэг төгс гарахгүйгээр миний өөрийн санаачлагаар хийгдсэн ажил байгаа. Тийм. Энэ араа үзэгчтэй гэж байгаа. Одоо та бүхэн энэ харж байгаа шүү дээ. Одоо энэ автобусны буудлаас 2 дугаар хороо хүртэл ерөөхдөө бараг 1 км 800 гаруй метр байгаа. Тэгээд ерөөсөө хүүхдүүдээ хичээлээр тараад зам хөндлөн гарч байгааг нь харчихна. Тэгээд гудмаар ингээл дамжаал одоо юу гэдэг нь 104.5 тэгээд ингээл 50 метрийн зайтай камер нь ингээл яваал байна. Тэгэхээр энэ камер маань яадаг вэ гэхээр иргэд маань өөртөө ухаалаг гар утсаараа гэрээсээ ингээл бүх камеруудыг хараад байж гэн. Зөвхөн энэ хорооны ажилчид хараа суухш. Иргэд маань өөртөө гэрээсээ ингээл харж. За манай хөх зам хөндлөн гарлаа. За энэ гудмаар явлаа гэж. Аюулгүй гудам. Гэртээ хөрөө хүртэл ингээл камераар гэрээсээ ингээл гар утс дээр хараа байж гэн. Ийм гоё систем, ийм гоё камерыг бас тавьсан. Хорооны одоо чөлөө нэг уулзах байгаа хүмүүс шүү дээ иргэдийн. Одоо чөлөө хэсгээ авах хэрэгтэй уулзах юм бол хэсгээ авах хэрэгтэй ч. А засаг даргатай уулзах бол миний өөрөө харагдаж байна. Засаг дарга одоо хинтээ уулзах, та нартай уулзах ингээд харагдаж байгаа шүү манай иргэдэд. Гаднаас харч. Тий. Манай коридор чинь өрхиймлэг одоо ажиллаж байгаа нэг үе гэдэг харагдаж байна.
За энэ манай хорон дээр хамгийн гол нь сайхан алдартангод ирдсэн байгаа тийм. Энийг бол одоо манай гэдэг яг ингээд харж байгаа шээ. Гэхдээ энэ манай хорон дээр юу гэж байгаа бол одоо бид хэд одоо яг энэ өрөөнд байгаа байхгүй юу? Энийг иргэд маань гэрээсээ хараа сууж байгаа. Энэ одоо хорон дээр юу хүмүүс ирч яа бичлэг мичлэг хийгээд байгаа. Гэхдээ одоо бүгд нэ хараа байж байгаа шээ. Гар уцаараа компьютероос. Юусе юм. Тэгэд юусе гэрээсээ гарахта за засаг тарахта уулзъя да гэрээсээ гараад нэг алхаад очихлоор одоо байна уугүй юу гэх нэг санаа зовдох юм харчин шүүд гэрээсээ. Оо дараг байна очие. Ийм амар гоё. За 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 ингэ засаг дараг шүү. Уулзаас нэг төгс гарахгүй юм. Нэг төгс гараагүй те. Үнхээр гоё сэтгэлтэй хүн сэтгэлтэй байх юм бол юм хийж чаддсан байна. Үнхээр гоё өгд юм байна. За одоо тэгээд нэг ахмад дээр очие да тийм ээ. За сайн байна уу та? Сайн байна уу? За телевизээс ямнаа юм ээ. Оо бурхан шүү. Тий. Яа яаж байгаа юм? Телевизээс ямнаа. Өнөөдөр телевизийн хамт олонтой хамт энэ хоёр сайхан залуу дуучи явнаа. А? Хоёр сайхан дуучи явна. Өөхөн баяр төвшин сайхан гээд. За. Тэгээ энэ хоёр маань бас энэ өндөр настанга хөндлөөд бас сар шинийн бас тавгийн идэгээр бас билег өрья гэж хэлсэн юм аа. Яаж авдсан бэ хүмүүс? Өнөөдөр бас зөндөө бааваад ирсэн. За. Энэ манай засагтар гол том идэ зас гэж байна аа. Тийм үү? Тийм, нэмээ цаахан том идэ засаа. Нэмээ нуулан 7 давхар идэ зас тий. Аа зөв. Тэгээ энэ жил жахаан засыг да нэг л тааруухан туу байна уу та гэж бодсон. Тэгтээ сүрэл дөрөх болоогүй. Сүрэл үлүү ямар юм бэлэм нөх. Хямрал уу? Хямрал дөрөх болоогүй болоогүй. Энэ тасагтар хаваа. За за. Ингээд нашинны нус томсол үнэх үү? За. За юм ээ. Танилцсан юм ээ. Тамиг бишээ энэ микрофон. Оо. Тамиг бич юм бодоод татчих юм бодоод байна. За эмиг алдар юм бэ? Нэр алдар балжирын мишиг дурж. За. За. Таны нас уу дрид юм ээ? Яа та 47 хүрч байгаа байх гээд энийг асуусан чи 1923 онд төрсөн надаас 2 дүү гээд манай нэг нутгийн өвгөн дүү 2 ирээд эртээ тэгдэ. За тэгвэл би ярил гарчсан юм. Тэгээд би тэр аркевар яваад хизээ билээ уснаг яах гээд нэг явсан. Бүр 80 бишээ. Бүр жохон болсон насаа хөөцөлдөж явж хэдэн онд энэ нара хайшуудаа дуудаатай. Та юу юм байлээ? Аа яг хорооны мэдээлэл дээр бол та 89 настай гэж гарч илээ. Одоо юу? Тий. 80 энэ надад авахгүй байгаа юм уу? За за за. Тэгээд өхөн хүүхдэд би одоо 47 төй өгсөн чинь 47 биш ээ. Хэд вэ? Сая хэд гэв өмнөх? 89. За тэр гэж юм лээ энэ. Хаас өөрийгөө танилцуулаад хаана ажиллаж ив? Би одоо Ерөнхий ман амдал 40-50 жил ажиллаж байна да. Одоо ч одоо хүүхдүүд орж ирэл эмээ үзээд өгөөч. Ингээд өвдөд идгэхгүй юм. Судас үзээд өгөөч л гэх юм. Би уул нь 1953 онд Цувлэгчийн техникум Архангай төгссөн. Тэгэл ажиллаж байгаад 70 хэдэн онд үлээдээ мэрэгжилд эсвэл 2 жил хагсын уламжилт эмчээр энэ Улаанбаатарт ирсэн. Тэгээд би тэрийг сурсан гэсэн сураад тэрийг сураад нэг хэдэн 10 жил ажиллав да. Тэгээд энэ хүүхдийн 2 гэдэг байсан энэ. За. Тэнд орсондоо манай Харангагаа шилжиж ирсэн чинь манай миний багш өсөн хүн энэ бор гэдэг хүн энэ дарга байсан яамны мэдлэл ирсэн би гэсэн чинь би очиж уулзна гээл эндээ авсан намайг. Тэгээд энд байж байгаа дэвтгүүрт гарлаа. За тэгээ мэмэн энэ сайхан 20 жил ирж байна. Тэгээд бас тандээ бас 2 сайхан хүүхэд нь ингээд сайхан тавгийн идэ ойр зүр юм сайхан авчирлаа. Тэгээд та минас сар шин дээр сайхан шинлээрээ. За минь нөхө гялайлаа. За та бүгд минь
Надтар манай энэ засаг даргын дээр үлэн зуудаад ингээд надтар ирээд миний жижигхэн өргөөгөөр тэрж манай өргөн дэлгэр цагаан сар өрх хөхтэйгээ бидэнтэйгээ хамт энэ төөхийн цагаан сарыг өргөн дэлгэр тэмдэглээрэй гэж ингэж дуутай хоортой ирж байгаа чинь баярлж байна. Ингээд та нарын ажил улам цайштан өрнөж улам сайстан тоготой цай дундасан орглон буцалж байгаа юм шиг буцалж аяхтай сүү шиг дандаа мэлтэлцэд дүүрч явах болтгой. За гэлалаа юм. Тэгээд манай энэ хоёр дуучин маань Төвшин сайхан Ууган Баяр хоёр дуучин манаа самрын гурван толгой гэдэг сайхан дуугараас өргөө гэрээ чи милаа гэж. Яа батан дууддаг байсан шүү. Эвэр хөш. Самрын гурван толгой. Сайн сарларын туулын юу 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 лээ. Тий. Өнөөдөр тэнд дууны аяар жирэл гарчаад энлээ. Бас нэг санагдсан. Энэ хоёр манаас эхлээд нэг сайхан айдууны бэлгээр яа гэж. За. Ёстой баярлалаа. Ямар гоё өдөр хүмүн. За ингээд энхүү сайхан өдөр одоо битээр эмээгийн нэрсэн байна. Ингээд сайхан бууралдаа битээр бас сайхан битээр шинэхэн өрөмтэй болох Монгол ардын дуу самрын өрөмтлөд дуугаас энэ сайхан өргөнд нь бас өргөё. За ингээд та бүхэн сар шиндээ сайхан шинлээрээ. Самрын гурван толгой дом Самр сарлаараа туулида Санааны амраг чамтайгаан Сатан сууж нэрлида Ямар дуудаад болох юм? Ямар дуудаад болох юм гээд. Миний хүүхдүүд өөрснөө цаахан дуул. Эн чин нэмэн жахаан бахтан дуулж байсан туу. Саяхан ч дуулж байсан. Тий. Сайхан дуулж байсан. Эмээ чин их дуулдаг байлаа. Өөрөө тоглож явахдаа өнөө улсуудыг удирдаад надгүй концерт бараг болдгүй л байлаа. Хүүхдүүд өнгөрөөл яриад байна. Засаг зарлалтаа яриад байна. За миний хүүхдүү дэмжээдэг бол одоо энэ хоолоо гарахаа байцгаа. Үлэн чин чанари тоголи дооро Онгоно тунэ мала тали шиге Утгэсэн дэхөрхөн нөтэрэгий чинэ хөгөгө Утсээдэ ханна шүгэдэ Ааааа дуэн нэнгөө
세대길인 보람하라 바타민 돈다사디리베르센 발디민 안탄다 도르도마라 바이사가담다 사이한 아시신호 바카르하다 바카르하다 함나슈기다 아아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 아
сэтгэлийг билэгдэлт цагаан сүүтэй бас ирсэн байна. Төрийнхөө сайхан ийм хүүхдүүдийг ирж яхад. За энэ сайхан хүүхдүүдээ бидэд бас Эрдэн Чингисийнхаа талбайгаас авчирсан шүү таньда. За баярлалаа баярлалаа. За наашаа. За цааш энэ би авчи. За тэгм нөхөр. За. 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 Хүүхдүүд байна уу тэнд чаваарай. Хавгийн үед та тэгээд. За гадаа. Гадаалаа гадаа дэнийг таахгүй мөнөх аваарай. За баярлалаа. За баярлалаа ямар их юм. Урднасаж удаан жаргаарай. За миний хүүхдүүд. Урднасаж удаан жаргалж их олон төмнийг над шиг ингэж баярлуулж баясгаж ингэж аваарай. Ажилдаа өндөр амжилт гаргаад өвлээдээ тэгээ ярихаар ингээ дуугаа болчихтий. Энэгийнхээ насыг аваарай. Энэгийнхээ насыг аваарай. Эмээчин зөндөө л урт настай юм шиг байна. Холоол холон панта хийгээд. За за тэгээд ажлын өндөр амжилт хүсье. За та нарт их галайлаа. Манай засаг дарга байна уу та? За хэдүүд нэг. Өнөөдөр таньж байгаа шүү даргаан би. Би шинээр ирсэн шүү дээ сая. Тийм үү. Шинээр ирсэн. Нэг даргаын сур. Хамаа хүсэхгүй юу? А? Дальжин байна аа, эсгээч ахлагч. Оо. За, яг гэж байгаа чи хүнсүүлэх гээд байгаа юм. Оо, өөртөө чи ирж байгаа чи удаа. Оо. Энэ өшөө нь хүүхэ ирээл ээлсэн. За. За. За, тий сар шиндээ сайхан шиндээр юм ээ. За, миний хэдүүлээ нэг ийшээ зогсож байгаа нэг зургаа даруулчихъя дөө. Тэгвүү. За, тий. За, ийшээ хоймор руу зогсож байгаа зургаа даруулчихъя. Дуучин ууган баяр төвшин сайхан хоёр маань асаа. Манай нэвтрүүлэгт бас андаад өнөөдөр нийгэмд өрлөхгүй чинь нэвтрүүлэг бид хэд бас нийлээд энэ хоёр маань тавгийн идэ бас өөрсдийнхөө бас болцоогоор юм аваад өнөөдөр бас нэгэн иргэнийг сонгож бас бэлэг барий гэсэн. Тэгээ өнөөдөр Баянзүрх дүүргийн 2 дугаар хороонд байрлах өндөр настан гэдэг бас хүрэлцээрлээ. Эмээ та бас юу 89 настай юм байл шүү. Одоо 90 хүрэх гэж байгаа заа ёо. Эмээ маань насан дээрээ жоохон тойроод бодлоо. 47 нас биш ээ та. 90 хүрэн заа ёо. Цагаан сар шин гараад 90 хүрэн. За. Тий 47 нас биш шүү заа ёо. За. За ингээд үзэгч таа бүхэндээ Монголынхаа ард түмэн таа бүхэндээ сар шиний баярын мэндийг хүргэж байна. Та бүхэн сар шиндээ сайхан шинлээрээ. Ирж буй 2015 ондоо хамжилт бүтээлээр дүүрэн байж юу хүссэн 9 цагаан үсэлтэд сэтгчлэн биелж байх бол тухай гэсэн ерөөлийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. Ингээд нэвтрүүлэгт хамт байсан үзэгч таа бүхэн баярлаа. Баяртай үзэгчтэй. За зүгээр. Аа.